Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчдээ. Боловсрол шинжилгээ ухааны яамнаас санаачлан зохион байгуулж буй багш солилцооны хөтөлбөрийн тухай нэвтрүүлгийг та бүхэндээ тэрлэн үргэе. Ингээд 2012 онд багш солилцооны хөтөлбөрийг 2 удаа явуулсан. Нийт Монголын талаас бол 40 багш, солонгосын талаас мөн 40 багш иржээ. Хэлхээлтийн гэрчилгээ гардуулсан ийм ёслолын үйл ажиллагаа болсон. За ингээд Сеулийн чиглэлд бид Корейн Air онгоцоор багш нараа аваадаг нисч байгаа байдал RAPSEU гэж Нүбийн хойд үрэлэнгийн байгууллагын ажилчид бол хүлээж авч байгаа байдал гарч байна. Монголын талаас орчуулах бас орчуулагч нараа дагуулж ирж их сонирхож байсан. Технологийн хамтын ажиллагааны 2 дугаар бурлааны бурлуусан болно. Тэгэхээр багш солилцооны хөтөлбөр маань өнгөрсөн жил 2 шатаа явагдсан бөгөөд Монгол солонгосын багш солилцооны хөтөлбөрийн үйл ажиллагаа өндрөөр үнэлж 8 сараас 12 сарын хооронд мөн адилхан 25 солонгос багшаа хүлээж авахад бэлтгэл ажиллагаа орно. 150 сурагчтай 90 багштай үйл ажиллагаа явуулж байгаа маа. Монгол солонгосын багш солилцооны хөтөлбөрийн дагуу 2013 онд багш сургууль дээр ирж ажиллах болсондоо маш их баяртай байна. Тэгээ өнөөдөр бид нар анхныхаа сургууль дээр ирээд тэр тусмаа өнөөдөр бид хоёрын ажиллах болсон энэ сургууль дээр энэ туршлага солилцохоор ирсэн учраас энэ сургууль маань ч гэсэн бас манай энэ Монгол багш нараас бас их туршлага суралцсан гэж би бас бодож байна. Би хамгийн дөргийн 63 дугаар сургуулиас ирсэн. Энэ тусгай хэрэгцээт боловсруулалтаа нэлээд өндөр түвшинд төвөгдсөн солонгос улсад очирч гээд тэгээд энэ багш нарын маань захирал та хүлээн авна уу? Танд хүлээлгэж өгье. За ингээд бид мөн солонгосын бас 5 өнцөгтэй, 6 өнцөгтэй бол одоо тэрийг яг ажлын байр. Тэгэхээр бидний анхны ирсэн Кандам дунд сургууль бол Кандам их сургуулийн дэргэд байрлалт юм байна. Кандам их сургууль бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд ажилладаг багш нарыг сургадаг. За ингээд одоо хамгийн анхны багш нараа байгаамаа. Тэгээд энэ хүмүүс маань солонгосын Кангуан Можийн ахлах сургууль, дунд сургуулиудад ажиллахаар ингээд явж байгаа. Тэгээд Халиуна багшийн хувьд бол Тагийн төгсгөлт нь олон улсын ойлголцлын боловсролын Монгол солонгосын соёлын солилцоо хоёр улсын соёл хэл боловсролын тэг ямар багш хүлээж авах вэ гэдгийг бол манай төвд яамд тандаж хилдэг ээ зорилготой явна энд бол бид бас бэлтгэл ажиллагаа хангаад ажиллаж байна. За энэ удаагийн дугаараар бид Монгол багш нарыг солонгос улсад үйл шатын үйл ажиллагааг харууллаа. Тэгэхээр энд ашрамт хэлэхэд хөргнээ. Ингээ дараа уулзлаа баяртай үзэгчтэй. Баярлалаа. Бүгд найдвар солонгос улсыг зорьсон юм аа. Бидний Ас намхан 7 орнуудын боловсролын ойлголцлын хүрээлэнгийн хамт олон урин дулаанаар хүлээн авч Монгол багш нарын ажиллаж буй сургуулиудаар оруулж багш нарын болон сургуулийн үйл ажиллагаатай танилц ажлын зохион байгууллаа. Хамгийн одоо бас сэтгэл татам нэг онцлог нь юу вэ гэхээр багаангийн хүүхдүүдийг. Тэгэд солонгос хүүхдүүд маань бас бидэнд зориулаад манай Монгол багш нарын заасан Монгол дуу бас дууж сонирхуулсан. Яг 1850명의 어린이들이 지금 생활하고 있습니다. 이렇게 우리 그 서울인 단어로 달소리 만나 서울 1850 서울시대 종호름 박사님 대한 서울 쪽 몽골의 자연환경에 대한 것을 잘 배우고 있습니다. 만나 또 몽골에서 ажиллаж 가 박사님 만 아무 бас 빛 조금 몽골 박사님과 이슈들 수고하다. Сууснаас гадна мөн бас солонгос багш нарын хичээлийг үзэж сонирхсан юм а. Энэ хүн бол бас ингээм англи хэлний хичээлэг. За энэ удаагийн хөтөлбөрт хөтөлбөрийн багш солилцооны хөтөлбөр
хамрагдаж одоо маш их боловтой байна. За тэр тусмаа энэ төвшин боловсролтыг маш өндөр түвшинд тавьдаг энэ шинэ юмсан баг сургууль гэж ажиллаж байгаагаар бахархаж байна. А боловсролынхоо одоо газарт бас баг чилтрүү одоо бид нэг нэмэлт хийгдэхтэй бас амьдрал ажихуйн талаас танилцуулсан тийм зургнуудыг хүүхдүүдэд зорулж энэ өөрийнхөө улсын соёлыг бол сайн танилцуулж байгаа юм байдал нь бол харагдаж байна. За та бүхэн бас санаж байгаа бах энэ хамнам сургууль бол ер нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд энэ хүний хичээл зааж байгаа байдал арга зүй бол бас Монгол багш нараас энэ гадаадын сургуулиуд гадаадын солонгос багш нар одоо дуруцаад ингээд уурлаа суучдаг. Тийм учраас сонирхол татах, тэгээ хөнгөн өөрсдийн чадвар тохирсон. Тэгээ хүүхэд нэг болгоо ингээд өөртөө ингээд тулж харьцаад анхаар тий. Аяйгуу дуртай. Бид бас өмнөх нэвтрүүлгээр хөнгөжсэн юнгийн кандам сургууль дээр яриад байна. Тэгээ энэ сургууль дээр байгаа ерөнхийдөө бас нөгөө хүүхдээ оншилж авах тал дээр бол бас манайх алтан оноо байна гэж бодож байна. Энэ сургууль гэхэд 150 хүүхдтэй хүүхд нь жилд 10 хүүхэд уншлахаар 10 энэ дунд ангийн хүүхдүүд нөгөө эцэг эхийн өсөлтөөр явдаг зургийн дугуйланд төлөөлөгчтэй бол маш их баяртайгаар ухран авч уудж байгаа. Консулстай манай улсын одоо боловсролын салбарт хороо байгуулж ажиллаж анхныхаа оролтыг удаамнтай хандаж байгаа юм байгуулсан. Энэ тайлангийн байдлаас харахад манай багш нар Солонгосын баг дунд ахлах сургуулиудад ажиллаж багшлж хөтлөр байна. 2002-аас эхлээд ингэж 3 дахь шатны өрч байгаа. Манай сургуулийн одоо Монгол багш нарыг урьж байгаа гол зорилго нь болохоор одоо бас сурсан мэдсэн юм бол Монголд очиод бас хэрэгжүүлэх гэдэгтээ итгэлтэй байна. За ингээд тайлангаас сорж явахт ер нь манай багш нар маань хичээл заах харга зүй донцлогийг ялангуяа сурагчдыг бие даан ажилуулах. Миний хувьд Монгол улсаас Солонгос улсад ажиллаж байгаа багш нарын үйл ажиллагаанд хийх сэтгэл хангалуун байгааг дуртан зүйтэй болов уу? Мөн эдгээр багш нарын дийлэн хөв нь хөдөө орон нутгийн сургуулиудын төлөөлөлөөр сэтгэл хангалуун байна. Түүхий солилцооны хөтөлбөрийг зохион байгуулахад хамтран ажиллаж байгаа Монгол улсын засгийн газар боловсрол шинжилгээ ухааны яамд талархаж байгаагаа дуулахад таатай байна. Хүүхэд нүүрийг хөгжүүлэх боловсролын салбарын шинжилгээний ажлын хүрээнд Гонконг, Японг, Америк энэ улсуудтай бид бас энэ харилцаагаа өргөжлүүлж өргөжүүлэх ийм зорилготой ажиллаж байна.